За, Нарангэрэл. За, заслын үр дүн ямар санагдав аа? За, энэ дандаа ер нь энэ бол миний бодол дотор байгаа л байсан. Гэтэ энэ янз бүрийн эмнэлэг эмнэлгээр одоо үр дүнд хүрэхгүй болохоор таны чинь одоо би бараг 2 3 жил шахуу ингээд судлаад хүмүүс тан дээр ирсэн хүмүүсийн биед гарч байгаа өөрчлөлт, амьдралд гарч байгаа өөрчлөлтийг ингэж анзаарч юу яасны үндсэн дээр би тан дээр л нэг ирээд үзүүлчихье гэж бодоол тэгэл нэг юу нь болохгүй. Нөгөө таны чинь юу их байд юм бэ шүү дээ. Тий, очир ихтэй. Очир ихтэй байд юм. Тэгэл ямар ч аз болоод ингээд ирээд ингэж засагдсандаа үнэхээр баяртай. Би ч бүр мөрөөдлөө болгож ирсэн шүү дээ. За, баярлалаа. Танайхаас чинь хичнээн хүн ирсэн гэлээ Нарангэр. Манайхаас одоо бараг 10 орчим. 10 орчим. Дан чи бүгдийг чи явуулсан гэсэн тий. Тэгээ би эхлээл хэлээд өөрөөгөө бол ирээгүй мөртлөө нөгөө хүмүүс. Нөгөө хүмүүсээ л явуулаад. Чи намайг хэр удаан дагаж байгаа юм? Би танаас нь одоо бараг 3 жил, 4 жил лүү? 3 жил гарan болж байна тий. Чи коронавигоос л яваад эхэлсэн байхаа тий. Коронагийн яг урд талаас. Тий, урд талаас. Тий, тэрний чинь урд тал би таны чинь тухай ингээд янз бүрийн хүнээс дуулдаг. Энэ тэр нэг таны лайв бичлэгийг үздэг байсан байхгүй юу? Аа, за. Энэ яг үнэн юм уу, худлаа ч юм уу? За. гэж бодоод. Тэгээд ингээд яг гоо тан дээр ирсэн нөгөө үйлчлүүлсэн хүмүүсийн сэтгэгдлийг тэгээд аз болоход тан дээр ирсэн хүмүүс дандаа миний таньдаг хүмүүс байсан баг. Аа, за. Тэгээд тэгээд итгэл үнэмшил төрсөн байж шүү дээ. Тэдний бие дээр гарч байгаа өөрчлөлт. Аа. Тэгээд амьдралд гарч байгаа өөрчлөлтийг тэгээд тэр манай нэг хоёр найз зогсоо байдаг л да. Тэр хоёр чинь ингээд сүлжээний эмнэлгээр яваад үр дүнд хүрэхгүй байх тан дээр ирсэн хамгийн гол над нөлөөлсөн тэр баг. Аа, за. Тэгж л би танд яг тэр хамгийн гол ингээд бодитой орж ирэхэд ямар байна, засал хийсний дараа үр дүн ингээд нүдэнд үзэгдэж байгаа чинь ингээд одоо өөрчлөлт нь гарч байгаа болохоор би ингээд сонголт нь хамгийн зөв байсан л даа. За, зөв. Чи нөгөө ар цахины гаж зэргийг шалгахад ямар байгаа, зассаны дараа яаж мэдрэгдэв сая? Тэр чинь ингээд нэг өсгийний хонхор руу нөгөө өсгийний юу нь төгөр нь орчихсон яг хөлд ингээд шацуулахад байсан байна. Татахад мэдэгдэж байгаа юм шүү дээ, тий? Тэгээд татаал хоёр татаад ингэсэн чинь яг тэнцэж ирээд ингээд нэг талаас юм аваа хийчихсэн юм шиг болоо. <laughs> Тэгж мэдрэгдэж байна. Тэгээд л юугаа нөгөө завилаа суугаад ингээд тонгойсон чинь бараг ингээд нэг төө хэртэй газраас хөндий байдаг гэсэн хурууны үзүүр. Тэгээ одоо ингээд дараа нь Чи анх яаж байдаг байсан гинэ надад харуул даа. Анх чи надад засал хийлгэхээс өмнө ямар хөө байсан? Ингээд би өглөө ингээд тонгоход яг ингээд явдаггүй байсан баг. Тэгээд бүр ингэж байгаад нэг ийм болно. Одоо тэгсэн чинь юу ингэх биш одоо ингэж байгаад энэ хар даа. Вау, чи газар хүрч шууд. Тий, одоо яг ийм болж байгаа. Харин тийм байна. За, баярлалаа. Чиний чинь тэгээд хүсэл биеллээ шүү дээ. 3 жил хүсэж мөрөөдсөн юм. Одоо би нэг яг мөрөөд би ингээд бодоол ирье дээ гэж бодоол үнэхээр тэгээд яагаад болохгүй байгаа. Яг коронагийн урд би азтай яг 10 сарын 17 би суух тэр өдөр. Тэгээд би та нар би одоо ийм коронад гарлаа гэсэн чинь та 20 цээр хэзээ тавигдана тэр цагт дахиж яваана гэх. Аа, зөв. За, тэгтээ энэ цагийн юм цагтаа гэдэг шүү дээ Нарангэрлээ. Өнөөдөр бол танай ээж ирэх ёстой байсан шүү дээ. Тэгсэн чинь ээж нь хөдөө явцсан амжиж ирээгүй. Тэгэл өнөөдөр эн чинь ээж чинь биш чи ирэх ёстой байсан гэсэн үг. Ингээд цаг чинь болоод чи ирж байгаа шүү. Амжилт хүсье. Чи мэлмийтэй юм байх шүү. За, зүгээр. Олон хүмүүс тийм энэ чинь бас нэг ховорхон заяах. Тийм шүү, тийм шүү. Тийм шүү. Өгөгдөлтэй. Яг зөв. Тий, би яг зөв. Тэрнээс биш ингээд билээхэн юм одоо жишээлбэл бэлэн юмыг үзээ судлаад ингээд бий болгох гэсэн юм биш. Тодорхой хэмжээгээр таны одоо жишээлбэл нэг бүр хэнд ч байхгүй тийм юу байгаа байхгүй. Чадамж байгаа гэсэн. Яг зөв. Яг зөв. Баярлалаа, баярлалаа. Сайн байна, сайн байна. Тэрнээс шинжлэх ухаан хөгжсөн гэж шинжлэх ухаанаар яваад барахгүй шүү дээ, тий. Болохгүй болоод болохгүй. Тийм шүү дээ, яг зөв. За, баярлалаа. Намайг ойлгож ирж үйлчилсэнд баярлалаа. За, баярлалаа. Эрүүл энхийг хүсье. За.